Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаараар үргэлжлэн хүрч байна. Бид энэ удаад эдийн засагч ган тулгыг өрж аж ахуйн нэгжийн орлогын албан ёсны тухай хуулийн талаар ярилцах гэж байна. Тэгэхээр улсын хурлаас энэ хуулийн төслийг буцаасан өчигдөр хилцээд энэ хуулийг хэрвээ хилцээд баталчихсан бол ямар боломжууд ялангуяа бизнесээ шинээр эхэлж байгаа хүмүүст нэгднэ гэж таарч байна. За тийм ээ, өчигдрийн улсын хурлын нэгдсэн хуралдаанаар татврын багц хуулиас аж ахуйн нэгжийн орлогын албан ёсны тухай хуулийг буцаачлаа л да. За энэ ер нь бол ерөнхийдөө наад үзэх юм бол манай усад одоо татврын эрх зүй орчныг шинжилэл явагдаж байгаа юм. За мөн за манай үзэгч бүдэрэ мэдж байгаа хөнгөрсөн оны сүүлээр Европын холбооноос манайхыг нэг хар жагсаалтанд оруулсан шүү дээ. Тэгэхэд эрх баригчд юу гэж тайлбарлаж ирсэн бэ гэвэл манай ил тод байх гэхээр хууль эрх зүй орчин маань бүрхүү байгаад байна гэж тайлбарлаж ирсэн. За би энэ талаас нь макро талаас нь ярьмаар гээд би зүгээр хуваараа бизнес эрхэлж байгаа хүмүүс, шинээр бизнес эхлүүлж байгаа хүмүүсийн өмнөөс харахад энэ шин хуулийн шинжилсэн найруулга ямар учиртай байв гэдэг дээр ярьмаар байна. За нэгдүгээрт ер нь бид бүгд мэдж байгаа одоо татврын байц агч нар ороод шалгалтанд ороход зөрчилгүй гардаггүй тийм аж ахуйн нэгж гэж байдаггүй. Дандаа зөрчил гардаг, дандаа сургуул авдаг. Энэ нь юу талбартай вэ гэхээр татврын орлогод тооцох зарчим байна. Тодорхойгүй байгаа даа. Тэгэхээр аж ахуйн нэгж одоо хуваарь шинээр бизнес эрхэлж байгаа хүмүүс бол тэрийг зөрчиж гэж бодохгүй байгаа шүү дээ. Өөрөстэй одоо чадлынхаа гэрээр л хийгээл гаргаад татвараа тайлгнаа явдаг. Байцагч орж ирэхлээр дандаа буруу гардаг. Нэг. Хоёрт зардал талаас одоогийн аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хууль дээр татвар тооцох орлогыг бодохдоо хасч болох зардал дээр яг ингээд 1 2 3 гэдэг ингээд нэг бүрчлэн ингээд нэрийн заагаад ингээд дурдцсан. Тэрнээс өөр л байх юм бол татврын байцагч нар орж ирээд манайд ч зардал хасаж болох зардал бишээ гэд хасаачихдаг. За гэх мэтлэн. За энэ дээр жишээлбэл элэгдэл хоригдлыг ярьж болно тийм ээ. Элэгдэл хоригдлыг тооцох хугацааг маш олон жилээр тавьсан байсныг энэ шинжилсэн найруулгаар богиносгоод өөрөөр хэлбэл ашигын хэмжээ арай бага гарахаар байсан. За эднэр дээр нэмээд хэлэхэд бол аж ахуйн нэгжин за 500 тэрбумын орлоготой ч бай, 5 сая орлоготой ч бай, яг адилхан байх дээр яг адилхан хугацаанд татврын тайлан гаргаж өгдөг. Энэ бол яг шинээр бизнес эрхэлж байгаа хүмүүст маш төвөгтэй байдаг. Тэгэхээр ер нь энэ өнгөрсөн өчигдрийн хуралдааныг харахад бол ерөөсө ухам шихний зовлон ойлгодгоо гэдэг л харагдлаа гэж би болох хэлмээр байна. Юу гэхээр энэ улсын хурлын гишүүч бүгдээ том том бизнестэй юм байлгүй. Энэ жижиг бизнестэй эсвэл шинээр бизнес эхлүүлэх гэж байгаа хүмүүсийг ерөөсө бодсон юм алах. Энэ бол тэр макро том том татврын шинжил ярихаас өмнө бид бүхэн энэ шинээр бизнес эхэлж байгаа жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүст бол маш чухал ийм хуулийн төсөл явьжлаа. Зах зээл дээр нэг монополь цөөн тооны компани бизнес эрхлэгчид ноёлоод ирэхээр жижиг дунд үйлдвэрлэлт эрхлэгчд бол шахагдана. Тэгэхээр бас нэг ямар нэг лобби орсон гэж таарж байна. За яг лобби орсон гэдэг нь мэдхгүй. Тэгж бол би мэдээгүй юм чинь хүн гүтгсэн бол чинь зүгээр л төрөний хэлснээр ухан ишгнийхээ зовлон ойлгохгүй байна л гэж харж байна. За би энэ дээр дахиад нэг жишээ хэлээ шинжилсэн. Яагаад шинжлэх шаардлагатай вэ гэдэг дээр газар эзэмших эрхийг шилжүүлэхтэй холбоотой заалт байна. Өнгөрсөн 1 сарын 1-ээс эхлээд хэрвээ газар эзэмших эрхийг шилжүүлэх юм бол эцсийн хэрэглэгч өөрчлөгдвөл маш өндөр хэмжээний 30% татвар ногдох ийм шин хуулийн заалт одоо бол хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр энэ заалт бол ерөөсөө ямар ч утгаар за би эдийн засагч одоо санхүүж мэрэгжилтэй хүн хүртэл энэ заалтыг бүрэн ойлгох гэж нэлээм болсон. Энэ ямар зорилгоор яаж орсон заалт ерөөсөө мэддэхгүй байгаа юм. Эцсийн эзэмшигч хинбэ гэдгээс эхлэн олон хууль дамжуулаад тодорхойлцсон. Тэгээд зөвхөн эцсийн эзэмшигч өөрчлөгдвөл татварт орно. Тэгэхээр 51% дээш одоо эзэмшилтэй хүн л өөрчлөгдвөл татварт болон бусад тохиолдолд татварт орохгүй. Тэгэхээр энэ юу гэхээр одоо учрын би ерөөсөө тэр логик нь болохгүй байгаа хөөхгүй. Энэ одоо юу гэсэн үг юм? Одоо газрын аймаг зогсоон ч гэдэм үү тэгж байгаа бол газрын аймаг Улаанбаатар хотод хэдэн онд одоо ийц эсгэлээд юу болчих вэ? Одоо яг тэр тухайн газар дээр хөрөнгө оруулалт хийгээд үйл ажиллагаа явуулах гэж байгаа аж ахуйн нэгжүүдийг тас гэдэг тайлт боомлцсан. Тэгээд тэр газрын аймагаа зогсоох гэжсэн бол аль тэр олон жилийн өмнө хийх ёстой байсан шүү дээ. Одоо бид нар хийдгээ хийцэн. Одоо энэ бид нарт хамаагүй гэж байгаа юм шиг. Буцаал хэлэхэд энэ их хурлд байгаа хүмүүс чинь нийт аж ахуйн нэгжин ялангуяа жижиг ийм аж ахуйн нэгжүүд их зовлон юу ч ойлгохгүй. Ерөөсөө ойлгох их хүсэхгүй байх гэж л харж байна. Хуулийг дахин өргөн барих боломж юу гэдэг вэ? За энэ хууль чинь шууд алдгаар энэ хууль бол тэгж хурд өргөн баригдаад байх тийм боломж багта. Одоо зүгээр
дараагийн ядаж эрх жилийн төсвийг хилцгээс өмнө энэ хуулийг өргөн барихгүй болвол эрх жилийн төсвийг ямар хуулийн дагуу хилцгээ ингээ хэмжилтэн тодорхойгүй байдлууд үүсэх юм сул талтай.